Засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргийлтийн бодлогын хүрээнд дархны төмөрлөгийн үйлдвэрийг төшөглөн Монгол ганц цогцлбор төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Энэ төслийн явц болон хэрэгжилтэд хүлээгдэж байгаа үр дүнгийн тухай мэдээлэл хүргэхээр студид редактор Санчирма ажиллаж байна. Баярлалаа. Тэгэхээр шин сэргийлтийн бодлого тусч байгаа ажилтнуудын сэргийлтийн хүрээнд дотоодынхоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх бодлого тусч байна. Үүнтэй холбоотой томоохон хэд хэдэн дэд бүтцийн төслүүд явж байна. За, ган бүтээгдэхүүний дотоодын хэрэглээг ойрын жилүүдэд яаж нэмэгдүүлэх тухай тодорхой мэдээллийг үзэгчдэд өгье. 2021-2025 оны хооронд дотоодын хэрэгцээг хэрхэн нэмэгдүүлэх вэ гэхээр 21 оны хувьд бол бид ган бүтээгдэхүүний 90% импортоор авч байна. За, үйлдвэрлэл дотооддоо 10 орчим хувь буюу 572 мянгаыг л үйлдвэрлэж байгаа. 25 онд тодорхой төслүүдийг хэрэгжүүлснээр импортоор 37% авч дотоодын үйлдвэрлэлийг 63% буюу 1 сая тонн болгож нэмэгдүүлэх ийм тооцоо судалгааг хийгээд байгаа. За, тэгвэл гол мэдээлэлээ өгье. Монгол ганц цогцлбрыг хэрэгжүүлснээр бид дотоодынхоо үйлдвэрлэлийг яаж нэмэгдүүлэх юм бэ гэдэг тодорхой мэдээллийг үргэлжлүүлэн дэлгэцэнд харцгаая. Жилд ойролцоогоор 350 мянган тонн цөмөл үйлдвэрлэн гэж тооцож байна. За, импортын төмрийн өдрийг орлон гэсэн үг. За, мөн төмрийн өдрийн нэмэн үртэг шингээж экспортлох юм боломжийг бүрдүүлнэ. За, үүний одоо цэвэр ашиг нь ойролцоогоор 4.8 ихнэ төгрөг байна гэсэн өрчлсөн тооцоолыг гаргаад байна. За, ажиллах хүчний хувьд Монгол ганц цогцлбрыг байгуулснаар 1900 гаруй ажлын байр шинээр бий болно гэсэн өрчлсөн тооцоо судалгаа гаргаад байгаа. За, Монгол ганц цогцлбор төслийг хэрэгжүүлэхийн тулд ямар тодорхой төсөл хөтөлбөрүүдийг дотор нь хийж хэрэгжүүлэх вэ гэдэг мэдээллийг үргэлжлүүлж харцгаая. За, үндсэн дөрвөн төсөл байгаа. Энэ дотор бол нэгдүгээр усан хангамж. За, усан хангамжийн төсөл дотор бол 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 98% эргүүлэн ашигладаг технологиг нэвтрүүлнэ гэж тооцож байна. За, хоёрдугаарт төмөр зам. Төмөр замын өргөтгөл барих шаардлагатай гэж үзэж байгаа. Илүү тодорхойлох юм бол одоогийн байдлаар уурхайнууд хэрвээ бүрэн хүчин чадлаараа ажиллах юм бол жилд 4 сая тонн төмрийн өдрийн бажмал одоо борлуулах боломжтой гэж тооцдог гэсэн хэдийч сүүлийн 5 жилийн судалгаанаас харахад дээд тал нь ойролцоогоор 2.3 сая тонн төмрийн хүдрийн бажимлыг экспортод гаргасан байгаа. Тэгэхээр одоо яг энэ бол ерөөсө төмөр замын өргөтгөлтэй холбоотой өргөтгөлийг барьж ачаа эргэлтийн хэмжээ 3.6 сая тонноос нэмэгдүүлэх ийм зорилго төсөл хөтөлбөр тусаж байгаа. За, гуравдугаар цахилгаан хангамж. Мэдээж хэрэг цогцлбор ашиглалтанд орохоор цахилгааны их усүр шаардлагатай. Тэгэхээр дархны дулааны станц дээр төшөглөөд ойролцоогоор 50-70 мегаваттын хүчин чадалтай дэд станц барих ийм төслийг боловсруулаад байгаа. За, дөрөвдүгээр буюу хамгийн сүүлд нь хүний нөөцийн асуудал. За, тэгэхээр энэ Монгол ганц цогцлбор ашиглалтанд орсноор инженер техникийн ажилтнууд шаардлагатай. Ялангуяа металлургийн инженер одоогийн байдлаар манай улсад маш хангалтгүй байна. Тийм учраас энэ оноос буюу 22 оны намраас эхлэн энэ үйлдвэр цогцлборт ажиллах боловсон хүчний бодлохоор бэлтгэх шаардлагатай гэж үзэж байгаа юм. За, үүнтэй холбогдуулан цахилгаан хангамж болон хүний нөөц дээр ямар тодорхой төлөвлөгөө тусаж байгаа вэ гэдэг мэдээллийг их сурвалжуудын ярилцлагаар одоо хүргэе. Олон төрлийн тээзүү одоо хийгдэж байсан. За, ер нь бол бид Монголд тохирох энэ одоо 3-4 хувилбараас Монгол тохирох хувилбар нь бол миний одоо домин зоохын одоо ийм бас үйлдвэр байж болох юма гэдэг хувилбарыг өнөөдөр ярьж байна. Дархны ашиглах технологийн сургалтад хамтран ажиллах гэж байгуулад одоо оюутан болон одоо хүмүүс давтан мэрэгшин сургах ажлыг бол одоо 22 хоноос эхлүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол төсөл хэрэгжих явцад энд одоо бэлтгэгдэж сурж байгаа одоо мэрэгчлэлтэй боловсруулсан төслийн ажилд өөрсдөө оролцоод үйлдвэр одоо бүрэн ашиглалтанд ороход мэрэгчлэн боловсруулж одоо бэлэн байх энэ зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. За, дархны төмөрлөгийн үйлдвэр дээр төшөглөн гангийн үйлдвэр барих энэ төсөл хөрөнгө оруулалт нь ойролцоогоор 500 сая Америк доллар байна гэсэн өрчлсөн тооцоо гарсан. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг дотоодоос хийх үү, гадны хөрөнгө оруулалтыг татах уу гэдэг асуудал бол одоогийн байдлаар хилцүүлгийн шатанд байна. За, ямар боломж хил байгаа тухай бид эдийн засгчид болон шийдвэр гаргагчдын төлөөллөс авсан энэ ярилцлагыг үргэлжлүүлэн үргэлжлүүлье. Одоо байгаа дархлын төмөрлөгийн үйлдвэрийн өөрийнх нь суурийг харуул 500 сая орчим долларын санхүүжилтийг босгоход тодорхой хэмжээний асуудал хүнд асуудал бол гарахгүй байх гэж бодож байна. Өндөр мэдээж засгийн газрын зүгээс дэмжлэг тодорхой шаардлагатай гэж үзэж байна. Төсөвд бол тодорхой хэмжээний төсөвд мөнгө тавьж өгнө гэж тооцож байгаа. За, мөн гадны одоо зээл тусламжийн одоо хөнгөлөлттэй зээлүүдийг энд одоо ашиглая. Хөгжлийн банк бол одоо жинхэнэ яг ийм төслүүдийг санхүүжүүлж явах ёстой шүү дээ. Гэтэл бол өнгөрсөн хугацаанд бол чадаагүй.
хөгжлийн банкны менежментийг сайжруулсан гадны зээл тусламжийг хөдөлгөх хөгжлийн банкар дамжуулаад энэ төслийг бол цаггүй болно. Монгол ганц зохицуулбар төслийг хэрэгжүүлэхийн тулд ямар тулгымдсан асуудлууд байна вэ? Үүнийг шийдэх гарц шийдэл юу байна вэ гэдэг асуудлаар өнөөдөр салбарынхан шин сэргэлт Монгол ган нэртэй хилцүүлгийг зохион байгуулсан. За энэ хилцүүлээс гарсан үр дүнг засгийн газрын хуралдаанаар хилцүүлж цаашлаад зохицуулбарын төслийг урагшлуулахын тулд хөрөнгө оруулалтыг хаанаас яаж хэрэгжүүлэх вэ, шийдэх вэ гэдэг нарийн мэдээллийг боловсруулж төлөвлөгөө гаргах юм байна.